Улсын хурлын 76 гишүүн өнөөдрийн хүртэл хараахан нэлэг бүтэн болж амжаагүй байна. Учир нь өвөр хангаар гарсан сонгуулийн маргааны улмаас Монгол Ардын намын шалгалт байгуулсан 2 гишүүний оронд Арчлал намын нэр дэвшигчд болох Батгүй зоригт нар тангараг өргөх бол Улсын хурлын гишүүнээс татгалцсан хөрс зүхний оронд намын жагсаалтын дараагийн хүн болох Шаран Гэрэл мөн хүн чанар гаргаж намынхаа даргаын үгэнд орж өнөөдрийн хүртэл тангараг өргөлгүй яваа Шудрагаас Сэвслийн Оюн Баатар гэх дөрвөн хүн Улсын хурлын гишүүнээ тангараг өргөх үчиртэй. Тэднийг өнгөрөгч 5 өдөр улсын хурал адилслаж эгнээнд багтаах байсан ч тодорхойгүй шалтгаан улмаас хойшлогдлоо. Энэ үеэр Монгол Ардын намын даргаын төвшин өвөр хангаан тойргоос тангараг өрөх Батгүй зоригт нарыг тангараг өрөхийг хизээч зөвшөөрөхгүй гэдгээр мэдгдсэн юм аа. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд 7 хоног бүрийн пүрэв баасан гаргуудад хуралдаж боломжлалтай. Өчигдөр хуралдаа товлогдоод байсан чуулганы нэгдсэн хуралдаан орон нутгад ажиллаж байгаа гишүүд нийслэлд ирээгүй улмаас нэг өдрөөр хойшлуулах хэмээн улсын хурлын тамгын газрын дарга хандж байсан ч гишүүдийн бүрэн эрхийг баталгаажуулах асуудлыг хослууллаа. Учир нь Саран Гэрлийн тангараг өргөх дүгээр Арчлал нам Батгүй зоригт нараа тангараг өргүүлэхээр зүтгүүлэхээр төлөвлөөд байсан ч Монгол Ардын нам дээд шүүхэд энэ асуудлаар хасуучаас ийгөө хойшлуулж байгаа юм байна. Батгүй зоригт хувь зөрчил тангараг өргөхөөр зардлаа хэмээн эсэргүүцэж байгаа Монгол Ардын намынхан удаач мөн хоёр гишүүний тангараг өргөх асуудлыг хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ дахин мэдээллээ. Хүлээн зөвшөөрөхгүй хэвээрээ байсур хэвээрээ байгаа. Тэр чинь яаж болох вэ? Энэ чинь эцсийн гүндээ сонгогчдын шийдэл шүү дээ. Сонгогчдын шийдвэр л эцсийн байх шүү дээ. Түүнээс шүүхийн шийдвэр эцсийн шүүх гэдэг юм уу нэг шүүхийн шийдвэр сонгогчдынхээс дээгүүр байж болохгүй л дээ. Тэгэхээр танай харилцахгүй гэсэн үг тангараг өргөлтөө. Баяр орчлосон бид хүлээн зөвшөөрөхгүй хэвээрээ л байгаа. Тэрийг бол хүлээн зөвшөөрч угаасаа болохгүй. Тэгвэл сонгууль ирэх ямар хэрэг байгаа. Тэгэхээр бод шар дахиж явах гэсэн үг. Одоо ямар ч юм хүлээн зөвшөөрөхгүй байгаа. Ха хэлбэрийн тухайд яахыг бол бид тэгээд л тухай үед шийдэн дээ. Ардын намын зүгээр дээд шүүхэд хандсан юм асуулаа. Шийдээд шүүхэд хандсан байна. Тэгэхээр шийдвэр гаргах юм хол. Тэгээ өрхангаан сондомдын 2 дугаар шүүхийн шийдвэр гэдэг юм гарсан байлээ. Тэрний дараа дээд шүүхэд хандсан байна. Тэр тэгж барьцаалж болохгүй. Саран Гэрэл гишүүний хувьд бол даргын хувьд бол эн чинь хуулийн дагуу явагдаж байгаа. Угаасаа намын нэрлэлийн чагсаалтын дотор байж байгаа яг дараалалаа орж тангарах ёстой хүн. Энэ бол тусдаа. А нөгөө хоёрыг бол тусдаа. Энэ хоёрыг харин тэгж нийлүүлж хутгаж нэг энэ далбаандор тийм одоо байдлаар хандаж болохгүй. Энэ бол буруу. Ийгөө Батгүй зоригт нарын тангараг өргүүлэх асуудлыг Монгол Ардын нам эсэргүүцсээр байхаа мэдгдэж байна. Тэгэхээр улс төр дахин нэг гацаа үүсгэн тодорхой боллоо. Улсын хурлын Арчлал намын гишүүд болоод улсын хурлын даргаын байр суурь Саран Гэрлийн тангарагыг өөрийн хоёр гишүүний хамтаар өргүүлэх сонирхол байгаа ч аль алин тангарагаа өргөж чадахгүй гацх нь ойлгомжтой боллоо. Монгол Ардын нам Саран Гэрлийн тангараг өргүүлэх шаардлагаар Арчлал нам Батгүй зоригт нартай хамт өргүүлнэ хэмээн гэдгийг сонгогчдынхоо итгэлийг хүлээсэн эхмэгшүүд маань хэзээ ард иргэдийнхээ төлөө ажилладаг болохыг олон нийт хүлээсээр байгаа ч улс төрийн гацаа өргөлжилсээр байна. Замун Монгол Ардын нам хизээ бүлэгтэй болохгүй асуулт хариулт хайсаар байгаа ч өнөөдөртөө асуултын тэмдэг хэвээрлэнэ. Бүлэг харин тэгээ дараагийн 7 хоногт орж ирэх гэсэн л гэж бодчихно. Тэтгэл дөнгө хилцээд эхэлсэн юм бол тэгэл уг нь тэр 7 хоногт юм уу дараагийн 7 хоногт явах гэж байгаа. Энэ 7 хоног алдчихлаа. Дараагийн 7 хоногт орж ирэх байх юм шиг. Хойлоор нэгэд хилцээд эхэлсэн гэж чинь тэгэл үргэлжлээд явах хэрэгтэй л ба. Их үйлчлэл орох Монгол Ардын намын бүлгийн асуудал боيو улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал. Замун улсын хурлын дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлуудыг хилцэж эхлэн хэмээн улсын хурлын Монгол Ардын намын гишүүд хүлээсэн байна. Бэлтгэсэн байгаа юм байна.